참 누구 돌아처럼 아멘. 자, 반갑습니다. 자, 지난주에 이어서 오늘 금송아지 이야기를 마무리하고 시작하도록 하겠습니다. 자, 지난주에 우리가 이 아론이 이 금송아지를 만들어서 이스라엘 백성들로 하여금 하나님 앞에 제사를 드리게 했다고 했습니다. За өнгөрсөн ламын Аарон тийм ээ алтан тугал бүтээгээд Израилийн алтныг алтан тугалд мөргүүлсэн гэж ярьсан. 그 금송아지를 만든 것은 바로 두 번째 계명을 범한 것입니다. 두 번째 계명. Тэгвэл алтан тугал хийсэн маань барьсан маань тийм ээ тэр хоёр дахь тушаалыг зөрчсөн байгаа. 예, 분명히 하나님께서 너를 위하여 새긴 우상을 만들지 말라. 이 계명 이렇게 말씀하셨습니다. За тэгээ юу гэсэн бэ гэхээр хоёр дахь тушаал нь юу байсан бэ гэхээр чи өөртөө зориулсан шүтэн эсвэл шүтээ бүү хий гэж хэлсэн байгаа. 그러나 아론은 여전히 금송아지를 만들어 놓고서 이것이 하나님 앞에 참된 예배다라고 한 것입니다. За гэтэл Аарон болохоор яасан бэ гэх юм бол алтан тугал барьцаа тийм ээ энийг одоо бурхны өмнө жинхэнэ одоо мөргөлөө гэж хэлсэн. 이 우상 숭배는 이렇게 타락을 낳게 하는 것입니다. За шүтэн шүтэх явдал маань одоо тэр одоо гим нүгэл үйлдэх тийм ээ одоо үйлдэж байгаа. 예배를 잘못 드리게 되면 이렇게 반드시 이 타락하는 현상이 나타납니다. Тэгээд бид нэр ч гэсэн мөрөглөө буруу өргөх юм бол тийм ээ бид нэр бас бидний мөрөглөөр дамжуулаад мөрөглөө буруу өргөснөөр дотор гим нүгэл одоо үйлдэж эхэлдэг. 이것이 바로 이제 혼합주의, 이 혼합주의라고 하는데요. 혼합주의. За энэ болохоор нөгөө нэг юу гэдэг дотор нь божигнуулах гэж байдаг да уг нь яг утганыхаа үгээр утгаас монголоор юу хэлэх юм бэ? Замбрааг нь алдуулах одоо нэг тиймэрхүү утгатай. 그러니까 혼합주의라는 것은 그러니까 하나님을 섬긴다 하면서도 다른 여러 가지 그러한 여러 가지 그런 신들을 우상들을 이렇게 섞어서 이렇게 혼합해서 이렇게 섬기는 것을 가리킵니다. За энэ маань өөрөөр хэлэх юм бол яг юу хэлж байна гэх юм бол бурханд үйлчилж байна би бурханд мөрөж байна гэнгүүтээ 9 шидийн янз бүрийн нөгөө нэг хиймэл шүтээнийг авч оруулж ирээд одоо дотор нь нөгөө нэг замрааг нь алдагдуулж байгаа. 여기서 우리는 그 아론과 이스라엘 백성들이 왜 이렇게 우상을 섬기게 되었는지 몇 가지 그 원리를 살펴볼 수 있습니다. За тэгээ бид нэр эндээс одоо бүгд тийм ээ яагаад Аарон тийм ээ ингэж одоо шүтэн шүтэх болсон бэ гэдэг одоо шалтгаануудыг бид нэр харж байна. 첫째는 바로 그 하나님의 시간을 기다리지 못했습니다. За яагаад одоо хэм шүтэн шүтэх болсон бэ гэвэл нэгдүгээр нь бурхны цаг хугацааг хүлээж чадаагүй. 둘째는 우리가 우리 자신의 중재자를 선택할 수 없어요. 중재자. бид нар болохоор хоёрдугаар нь юу гэхээр бид нарыг тийм ээ одоо төлөөлөх хүнийг бид нар сонгож чадахгүй. 그러니까 여기서 중재자가 누구냐면 바로 모세 같은 그러한 이 제사장을 가리킵니다. За тэгвэл энэ төлөөлөх хүн маань хэнийг хэлээд байна гэх юм бол одоо энэ юун дээр харах юм бол Мосе ч юм уу тийм одоо ийм одоо дахилч нар ахлах дахилч нарыг одоо хэлж байгаа. 그리고 세 번째는 우리가 원하는 대로 우리가 뜻하는 대로 하나님을 우리가 만들 수 없어요. За тэгээд гуравдугаар нь юу гэх юм бол бид нар өөрсдийнхөө дураар бурхтыг тийм ээ бүтээж чадахгүй. 그리고 네 번째로는 우리는 참된 하나님과 더불어
다른 어떤 것을 예배할 수 없어요. Дөрөвдүгüрт нь болохоор юу гэх юм бол жинхэнэ бурхны нэрийг ашиглан өөр бурхтад өөр шүтэнүүдэд одоо мөргөл өгөж болохгүй байна. 그러니까 이 다섯 번째인데 그러니까 하나님이 명령하신 방법 외에는 우리가 참된 하나님을 예배할 수 없습니다. За тэгээд тавдугаар нь болохоор юу гэх юм бол тавдугаарт нь бурхны тушаасан тийм ээ жинхэнэ тэр аргаар л бурханд мөргөл өргөх ёстой. 예, 우리가 지금 계속 배우는 말씀이 하나님께서 명하신 대로 우리가 예배를 드려야 된다. 이걸 잘 기억해야 됩니다. Ерөөсөө ингэж байнга хэлж байгаа зүйл маань юу вэ гэх юм бол бурхан юу хийсэн бурхны тушаалын дагуу бид нар мөргөл өргөх хэрэгтэй гэж байна. 예, 여섯 번째는 거짓 예배를 드리면 결국에는 거짓된 그런 삶과 부도덕을 초래하게 됩니다. Бодол хуурмаг мөргөл өргөх юм бол одоо яг адилхан зүйлтэйгээ адилхан амьдралаар амьдарч яг тийм одоо итгэлийн амьдралаар амьдрах нэ. 자, 그런데 그 아론과 이스라엘 백성들은 하나님이 이미 주신 것을 다른 새로운 것을 또 만들려고 했던 겁니다. За гэтэл Аанон болоод ард түмэн яасан бэ гэх юм бол бурхан урдаас өгсөн байхад чинь бид нар ахаад өөр шин зүйлийг хийсэн байна. 그리고 하나님이 중심이 아니고 자기들 이 중심으로 이렇게 하나님을 섬기려고 했습니다. За тэгээд бид нар өөрсдөө тийм бурханыг одоо гол цөмөө болгох биш өөрсдийгөө одоо амьдралын гол цөмөө болгох тэгээд түүндээ мөргөхийг хүссэн байна. 그리고 그들이 그 하나님을 섬기는데 어떤 준비 그런 시간들이 성급하게 서두르게 되었습니다. За тэгээд бид нар бурханыг одоо хүлээх биш тийм ээ харин ч ямар нэгэн зүйлийг хийхийн тулд одоо яарагчилж байсан. 그래서 결국에는 이 보이지 않는 하나님을 만질 수도 없는데 그들이 보고 만질 수 있는 형상을 만들게 된 겁니다. Эцэстээ бид нар юм хийсэн байх бас нүдэнд үйл үзэгдэх тийм ээ. 그러니까 그러한 그 이스라엘 백성들의 마음에는 그 하나님을 그렇게 만들어서 자기들이 소유하고 싶었던 것 같습니다. За тэгээд Израилийн ард түмний сэтгэл нь одоо хүссэн юу байсан бэ гэх юм бол өөрсдөө тэр бурхан гэдэг зүйлийг тийм ээ одоо бүтээгээд өөрсдөө тэрийг эзэмших хүссэн байна. 그런 것들이 이제 세상 사람들은 부적을 만들어서 그걸 이제 가지고 다니죠. 그런 개념이라고 생각하시면 됩니다. За тэгвэл бид нар бүгдээрээ Египт жишээ тэр Израилийн ард түмний сэтгэл нь ямар бодол сэтгэлтэй байсан бэ гэх юм бол бид нэг тэнийг Израилийн ард түмэн тийм ямар нэг бид одоо хүмүүсийн тарин марин ингээд биедээ аваад яваад идэв шүү дээ тийм одоо манайх нар тэгсэн бол нэг улаан утас зүйлдэг юм нэг тиймэрхүү зүйлийг одоо авч явахыг хүссэн байна. 이것들은 바로 이 계명을 위반한 이 중요한 문제라고 할 수 있겠습니다. За тэгээд энэ нь бол ерөөсөө бид нар тушаалыг нь тэгээд зөрчсөн одоо асуудал гэж бид нар харж болно. 역사 асуудал гэж харж байна. 출애굽기 32장 7절부터 10절까지 한번 읽어 주시기 바랍니다. 출애굽기 32장 Египтээс гарсан 32-ийн 7절에서 10절. 7-оос 10 дугаар шүү дээ. Египтээс гарсан нь 32-ийн 7-оос 10. Эзэн Мосед доошоо буу учир нь Египт газраас чиний гаргасан ард түмэн чинь өөрсдийгөө завхруулжээ. Миний тэдэнд тушаасан замаас тэд хурдан ирвчээ. Тэд өөрсдөө цутгамал тугал бүтээж түнд мөргөж түнд дахид өргөөд Израильчуудаа энэ бол та нарыг Египтийн нутгаас гаргасан та нарын бурхан юм гэцгээж байна гэв. Эзэн Мосед би энэ ард түмнийг харлаа. Үзэгтэн тэд зөрүүд ард түмэн байна. Одоо миний уур хилэн тэдний эсрэг шатаж би тэднийг устгах учраас намайг орив. Чи намайг би чамайг агуу үндэстэн болгоно гэж айлдав. 백성은 하나님이 그들에게 명하신 그 길에서 빠르게 돌아섰습니다.
арт түмэн тийм одоо бурхны тушаасан тэр замаас маш хурдан иргсэн. 이들이 이제 우상을 만들고 섬김으로써 하나님 앞에 이렇게 큰 죄를 범한 것입니다. Эдгээр бурхны өмнө тийм одоо шүтэн шүтэж хим шүтэн хийснээр одоо гин нүгд үйлдсэн бурхны өмнө. 아까 그 읽은 본문에서 중요한 것은 이스라엘 백성들이 하나님께서 예배에 대한 그분의 길, 그분의 명령에서 떠났다. 이것이 하나님으로부터 떠난 것이다라고 이렇게 설명하는 것을 우리가 잘 봐야 됩니다. Тэгвэл бид нар энэ дээр сая уншсан ишлэлээс харж бол тэд миний одоо заасан замаас тийм тушаасан замаас хурдан эргэжээ гэдгийг бид нар маш сайн анхаарах хэрэгтэй. 그러니까 예배에 대한 하나님의 명령을 범하는 것은 언약을 범하는 것입니다. Тэгвэл бурхны тэр мөргөл өргөх ёстой тэр тушаалыг зөрчиж байна гэвэл энэ манаас нөгөө түүний тушаалыг тэр гэрээг нь одоо зөрчиж байгаа. 그래서 그것은 엄청난 결과를 초래하는 것으로 여겨지고 있는 것입니다. Тийм учраас үүнээс болоод маш одоо хүнд үр дүн одоо гарч байна тийм ээ. 그래서 당연히 이스라엘 백성들은 하나님으로부터 끊어짐을 당하는 것이 이 마땅한 것이었습니다. Тийм учраас одоо Израилийн ард түмэн бурхан Израилийн ард түмэнтэй харилцаагаа таслах нь одоо мэдээж гарцаагүй одоо асуудал байсан. 하나님께서도 그 백성들을 다 버리고 모세로만 하나님이 나라를 세우려고 했습니다. За тэгээд бурхан ард түмнийг орхиод тийм ээ бүгднийг орхиод зөвхөн Мосегоос одоо үндэстнийг бий болгохыг хүссэн. 그러나 모세가 하나님 앞에 간절히 이스라엘 백성들에 대한 죄를 용서를 구함으로 인해서 하나님께서 긍휼히 여겨 주셨습니다. За гэтэл одоо Мосе тийм ээ бурханы өмнө Израилийн ард түмний төлөө маш хичээнгүйлэн гуйсан учраас бурхан түүнийг одоо тэднийг өршөөдөг. 자, 여기 우리가 지금 금송아지 사건까지 이 창세기부터 앞에 금송아지 사건까지의 내용이 바로 이 율법이 만들어지기 전에 우리가 하나님 앞에 예배하는 내용에 대한 말씀을 우리가 살펴본 것입니다. За бид нэр эхлээс хойшоо үзээ яваад тийм ээ одоо энэ алтан тугал байрагдах үе хүртэл одоо ингээ бурхны мөргөлийн талаар одоо ингээ хэрхэн мөргөд өгөх талаар бүгдээрээс үзлээ. 이 금송아지 사건으로 인해서 하나님께서 이스라엘 백성들로 하여금 그들의 죄를 철저하게 회개하게 하신 다음에 하나님이 다시 그들에게 이 성막을 세우고 또 이 성막에서 제사 드리는 그러한 법을 알려주셨습니다. За тэгээд бурхан тийм ээ Израилийн ард түмнийг алтан тугал барьснасаа болоо барьсныхаа дараа одоо маш сайн гимснийхэн дараа нөгөө асрыг тийм ээ тэднэрт өгж асарт хэрхэн тахил өргөх үү мөргөл хэрхэн өргөх вэ гэдгийг одоо тэднэрт зааж өгсөн байна ард түмэн. 자, 그리고 우리는 이제 구약의 또 많은 말씀 가운데서 예배에 대한 말씀이 많이 있지만 5가지로 정리를 좀 해보도록 하겠습니다. За бүгдээрээ тэг хуучин гэрээнд одоо мөргөлийн талаар одоо маш их зүйл байгаа тийм ээ. Гэхдээ бүгдээрээ эндээс одоо 5 зүйл одоо ингэ базаад үзэх юм бол 이제 이게 이제 성막 예배 이후, 그러니까 성막이 세워지고 율법을 받은 이후에 이제 하나님 앞에 예배하는 그런 가운데서 나타난 말씀들인데 첫 번째로는 이제 레위기에 나타난 나답과 아비후의 이야기입니다. за тэгэд нэгдүгээрт нь болохоор юу вэ? За ерөнхийдөө байж байгаарай. Энэ хууль өгөгдөөд асар баригдсны дараагаас тийм ээ одоо мөргөл хэрхэн өргөх тухай одоо дандаа гарсан ийм одоо хэсгүүд байгаа. Тэгээд энэ нэгдүгээр нь болохоор Левитээр
Левитийн 10 дугаар бүлэг дээр гарч байгаа нөгөө Надад болоод Абиху хоёрын одоо тухай. 이 레위기 10장 말씀은 두 번째 시간 때 충분히 여러분들에게 잘 설명을 드렸습니다. За Левитийн тухай Левитийн 10 дугаар бүлгийн талаар бидний бүгдээрээ хичээлийнхаа явц эхний хоёр дахь хичээл дээр хоёр дахь хичээл дээр маш сайн ярилцсан байгаа. 그들이 하나님께서 명하시지 않은 다른 불로 들여서 그들이 하나님 앞에 죽임을 당했다고 했습니다. Бидний бурхны тушаагаагүй тийм ээ одоо өөр галыг ашигласнаас болоод бурхны өмнө үгцгээсэн тийм ээ амиа артсан байгаа. 우리가 반드시 기억해야 될 것은 레위기 10장 3절 말씀인데 나는 나를 가까이 하는 자 중에 내가 거룩하다함을 얻겠다라는 말씀입니다. За тэгвэл бидний хамгийн сайн санаж явах ёстой үг маань юу вэ гэвэл Левитийн 10 дугаар бүлгийн 3 дугаар ишлэл буюу тэн дээр байгаа тийм ээ. Надад ойртон эргэсдээр би ариун хэмээг үзэгдэж бүх ард олны өмнө би хүндлэгдэн дээдлэгдэх болно гэсэн байна. 그래서 하나님께서 그 거룩함을 얻으시기 위해서 이게 두 가지 말씀드렸었는데 Бурхан тэр ариун гэж хэлэгдэхийн тулд тийм ээ хоёр зүйлийг хийдэг гэсэн. 첫째는 거룩하게 하나님 앞에 나아가는 자들을 통해서 하나님이 거룩하다함을 얻고 Нэгдүгээр нь бурхан өөрлөө очиж байгаа тийм ариунаар очиж байгаа хүмүүсээр дамжуулан бурхан ариунаар нэрт дуудагдаа гэж хэлсэн. 두 번째는 거룩하지 않은 것에 대한 하나님이 심판을 통해서 거룩함을 얻으신다고 했습니다. Тэгээд хоёрдугаар нь болохоор ариун бус хүмүүс тийм ариун бус зүйлийг бурхан шийтгэснээр тийм ээ шийтгэлээр дамжуулан ариун гэж дуудагдана гэж хэлсэн байна. 자, 좀 더 자세한 것은 두 번째 강의가 있으니까 그걸 여러분들이 다시 살펴보면 좋겠습니다. Тэгээд та нар хэрвээ сайн бод юу яах бол хоёр дахь хичээлээ дахиад нөхөд үзээрэй. Тэгэх юм бол одоо илүү сайн ойлгох болно. 자, 그리고 하나님이 그 예배에 대한 요구를 강조하는 이 신명기에서 특별히 하나님께서 명령하시는 것들이 무엇인지를 거기에 이제 강조하고 있습니다. За тэгээд хоёрдугаар нь бидний сая нэгдүгээр нь болохоор надад бабих үг гэсэн. Тэгээд хоёрдугаар нь болохоор бурхан юу хүсэж байгаа юм бэ? Юу одоо тэднэрт анхааруулж байгаа юм бэ гэдгийг дэд хууль номон дээр одоо маш сайн одоо хийж өгсөн байгаа. 그 요구는 다른 것이 아니라 하나님께서 너희들에게 행하라고 하는 그 말을 가감하지 말라. 더하거나 빼거나 하지 말라라는 말씀을 강조하고 있습니다. За тэгвэл тэндээ юу хүсэж байна гэх юм бол ерөөсөө бурхан та нарт тушаасан зүйлсийг тийм ээ үнээр юу ч байсан түүнийг илүүчгүй дуртуучгүйгээр тийм ээ яг сахиж мөрдөөрөө гэж хэлсэн байна. 보통 이 사람들은 자기가 듣고 싶은 것만 듣기를 좋아합니다. Хүмүүс бол ерөнхийдөө өөрийнхөө сонсохыг хүссэн зүйлийг сонсдог. 그러나 하나님께서는 내가 듣기 싫은 것도 하나님께서 가감하지 말라고 분명히 우리에게 말씀하십니다. Гэтэл бурхан тийм ээ үнээр чи хүсгүй байсан гэсэн тэр сонсохыг хүсгүй байгаа зүйлээ хасаж болохгүй тийм хасгүйгээр сонсоорой гэж хэлж байгаа. 자, 그리고 또 세 번째 사무엘상 15장 22절. 사무엘상 15장 22절. нэгдүгээр Самуэлийн 15:22. 중요한 말씀인데 15장 22절. нэгдүгээр Самуэль 15장 22절 한번 읽어 주십시오. 15:22 дугаар ишлэл. уншия. бүгдээ олоорой. 15:22 дугаар ишлэл. 사무엘상 15장 22절. 중요한 예배에 대한 말씀입니다. Самуэль эзний дуу хоолойг дуулууртай даах нь эзэнт шатаалтай гэхэд өргөлүүдийг өргөж баярлуулахаас илүү бусуу харагдун дуулууртай даах нь дахин өргөхөөс илүү сонсож даах нь хуцын өөхнөөс илүү. 아멘. 아멘.
자, 여기서도 이 지시되지 않은 사울의 예배를 하나님이 거절하신다는 거예요. За сауд сауд нөгөө нэг заагдаагүй юм одоо тийм ээ дахил мөргөд өргөхөд нь одоо Самуэль эсэргүүцэж байгаа тийм ээ татгалзаж байгаа. 그러니까 사울이 하나님의 지침을 벗어나서 희생 제사를 드렸을 때 순종이 제사보다 낫다라고 이렇게 책망하는 말씀입니다. За тэгээд энэ маань юу гэсэн бэ гэхээр одоо дуулууртай байх нь тийм ээ одоо шатаац дахил өргөхөөс илүү юм аа гэдгийг одоо Саул хэлэн одоо зэмлэж байгаа. 자, 네 번째는 또 사무엘하 6장에 나타나는 다윗과 우사 그리고 법궤의 이야기입니다. За тэгээд энэ ч одоо дөрөвдүгээр тийм ээ дөрөвдүгээр нь болохоор юуны 2-р Самуэлийн 6-р бүлэг дээр гарч байгаа Давид одоо нөгөө нэг улсагийн үйл явдал 이스라엘 백성들이 이 법궤를 그 블레셋에게 빼앗겼었습니다. Израилийн ард түмний хуулийн гэрээний авдрыг тэмээ филистичүүдэд алдсан байсан. 하나님께서 그러한 가운데 이 다윗을 통해서 비로소 그 법궤를 다시 이스라엘 이 땅으로 이동하는 가운데서 이 우사가 그 흔들리는 그 언약궤를 붙잡다가 죽게 된 사건입니다. За тэгээд филистичүүдээс гэрээний авдрыг бурхан тэмээ Давидаар дамжуулан буцаагаад авчруулсан. Гэтэл авчрах явцад нөгөө тэрэг ингэж сэгсрэгдсэн учраас тийм ээ одоо уулзаа нөгөө амтандаа байж тогтоох гэж хагаад одоо өөрөө тэрнээс болоод өгдөг. 우리 이 보통 생각에서는 좀 이해가 안 될 수도 있어요. 그 궤가 하나님의 그 언약궤가 떨어질까봐 그걸 붙잡았는데 그 붙잡은 우사가 죽음을 당하게 된 겁니다. гэрээний авдар унцхыг гэсэндээ одоо санаа зовоод удаа өгн байсан тийм ээ удаа гэтэл тийм сэтгэлээр барьсан байтал одоо өгчдөг. 그러니까 우리가 항상 명심해야 될 것은 이 예배에 대한 것에 대해서는 우리의 생각보다도 하나님의 뜻이 더 중요하다라는 것을 분명하게 보여주는 사건입니다. Тийм учраас бид нар маш сайн бодож явах зүйл нь юу гэвэл бидний бодол санаанаас илүүтэйгээр бурхны мөргөл тийм ээ одоо бурхны тогтоосон тэр мөргөл өргөх нь чухал шүү гэдгийг үргэлж сайн санаж авах хэрэгтэй. 그러니까 그 언약궤가 그 떨어지는 것에 대한 인간의 염려보다도 하나님의 뜻대로 그 하나님의 그 언약궤를 잘 이렇게 지켜가는 것이 중요하다는 말씀을 우리에게 해주시는 것입니다. Энэ удаагийн үгээр дамжуулан юу хэлж байгаа вэ гэвэл хүний бодлоор явахаасаа илүүтэйгээр тийм ээ бурхны бодлоор бурхны хүслээр байж тэр гэрээний авдарт хэрхэн одоо хандхаа хийснийхэн дагуу байх ёстой гэдгийг үргэлж санаж авах хэрэгтэй. 그러니까 우리가 이게 성경을 보다 보면은 그런 부분이 조금 의아할 때가 있거든요. 그러니까 인간적인 생각에는 그게 좀 그럴 수도 있지 않을까라는 이 생각이 될 수도 있지만 중요한 것은 우리가 우리의 생각보다 하나님의 뜻이 우리가 먼저다라는 것을 우리에게 분명히 인식시켜 주는 것입니다. Тэгвэл бид нар магадгүй энэ Библийг унших хугацаа эсвэл Библиэс суралцах явцад тийм ээ энэ ч хүний бодлын хувьд бол энэ чинь зөв шттэ энэ яагаад ингэж байгаа юм бэ гэж бодохгүй байж магадгүй. Гэхдээ бид нар өөрсдийн талбар дээрээс биш тийм ээ бурхны тушаасан бол бурхны юу гэж харж байгаа яг тэр талбараас нь харах хэрэгтэй. 그 법궤에 대한 이야기를 좀 더 해 드리자면 그 베세메스 그 마을에 그러니까 이제 그러니까 다윗이 그 법궤를 이동하기 전에 그 전에 베세메스라는 지역에 그 언약궤가 이동한 적이 있습니다.
자, 우리들이 그러니까 이런 순서가 어떻게 되냐면 이 블레셋으로부터 하나님께서 그 언약궤를 빼앗았을 때 그 언약궤를 그 블레셋이 그걸 보존하고 있다가 하나님이 재앙을 내리시니까 결국 이 블레셋 사람들이 언약궤를 이스라엘 땅으로 돌려보낸 것입니다. 자, тэр ахад нэг гэрээний авдрын талаар сайн одоо эхнээс сайн ярих юм бол юу гэвэл эхлээд филистчүүд гэрээний авдрыг авч явсан тийм ээ. Тэгэнгүүт гэрээний авдрыг авах нь бурхан филистчүүдийг шийтгэнгүүт гэрээний авдрыг буцаагаад одоо нөгөө филистчүүд Израиль руу явуулж байгаа. буцааж байгаа. 네, 그때 그 베세메스로 이제 보낼 때 그 암소 그 새끼를 갓 뵌 그 암소의 그 수레에 실어서 이제 보낸 것입니다. За тэгээд тэд нэр юу буцаахтаа гэрээний авдрыг буцаахтаа нөгөө үнэ тийм үү одоо тэр үнэ одоо өхөр зэргээр одоо өхөр зэрэгт ачаад буцаага явуулсан. 그래서 이 두 암소가 사실은 자기 그 새끼들이 그 자기 그 암소 그 우리에 있기 때문에 사실은 그 새끼들한테 다시 돌아가는 게 그 어미의 본능 아니겠습니까? За тэгээд үнэ маань одоо нөгөө тугсаа үдээчээд явхаар ч буцаад туул руугаа буцах ёстой тийм ээ. Энэ бол нөгөө их малын одоо угаасаа нөгөө төрлөх мөн чанар нь тийм байгаа. Төл руугаа буцдаг. 그런데 하나님께서 그 암소가 그 수레에 언약궤를 실은 채 베세메스로 그 길로 곧바로 이스라엘 땅으로 가게 하신 겁니다. 울면서. Бурхан тийм ээ одоо тэр бурхан тэр нөгөө үнийг одоо удирдах гэх юм тий одоо шууд одоо Бицевес руу шууд одоо Израилийн газар нутг руу явуулцдаг. 그때 이제 이스라엘 백성들이 멀리서 이제 그 수레에 실어 그 오는 그 언약궤를 보고서는 너무나 굉장히 기뻐했습니다. Гэтэл одоо Израилийн ард түмэн тийм ээ тэр үнэ өхөр тэрэн дээр ачигдаад ирж байгаа тэр гэрээний авдрыг хараад маш их баярлдаг. 그리고 하나님 앞에 감사함으로 제사도 드렸습니다. За тэгээд бид нэр бурхны өмнө талархаад дахил хүртэл өргөдөв. 그런데 문제는 그 베세메스 사람들이 그 언약궤를 쳐다봄으로 인해서 그 안에를 들여다봄으로 인해서 많은 사람이 죽게 되었습니다. За гэтэл нөгөө нэг тэр Бицевес тэр нутгийн хүмүүс нь нөгөө хэрэг дурласнасаа бодоод тийм ээ нөгөө гэрээний авдрыг таглагыг онгоосоод өнгөж харснасаа болоод маш их олон хүн амиа алдсан. 그러니까 단순히 그 베세메스 사람들이 그 언약궤를 사실은 볼 수 없었거든요. 볼 수 없는데 호기심으로 그 사람들이 그 안을 들여다 본 것입니다. Яг үнэндээ бол хинч тэмээ тэр гэрээний авдар руу өнгөж харах ёсгүй тийм ээ. Гэтэл тэр нөгөө нэг газрын хүмүүс маань сонирхлоосоо болоод гэх юм уу одоо нөгөө нэг тэрийг үзчихэмсэн энийг үзчихэмсэн гэсэн тэр сонирхолтой хөтлөгдөд одоо өнгийг харсан гэрээний авдар руу. 여러분들이 그런 부분을 볼 때 생각해 볼 때 그거 뭐 언약궤를 본 게 뭐 큰 잘못이냐 이렇게 생각할 수도 있을 것입니다. Магадгүй энийг одоо бид нар бодохдоо тийм ээ яагаад гэрээний авдрыг ингэж харж болохгүй гэж гэсэн бодол төрж магадгүй. 그런데 하나님은 그 들여다본 그 이스라엘 백성들 5만 700명 성경에는 5만 700명이라는 그들을 죽임으로 인해서 하나님의 그 위험하심 그런 어미하심을 나타내 보이신 것입니다. За бурхан тэгж бурханы ерөнхийдөө бидний бодлоор бол яг гоо тийм ээ гэрээний авдрыг ингэ яагаад харж болохгүй вэ гэсэн бодол байж болох гэсэн энэ маань нөгөө нэг
Бурхны өөрийн нөгөө нэг тушааснаар бол хинч харж болохгүй. Бөгөөд энэ телевизчүүд бичсэн хүмүүс харснаасаа болоод 50,700 хүн өгсөн байгаа. Ингэснээр бурхан өөрийн нөгөө сүр хүчийг тийм ээ одоо харуулсан. 그러니까 우리는 항상 하나님에 대한 존재 그리고 하나님 앞에 예배 드리는 것에 대해서 우리는 항상 조심하고 또 하나님을 항상 높여 드려야 됩니다. Тийм учраас бид нэр бурхныг үргэлж бурхны өмнө болгоомжтой байж үргэлж түүний хүнд тийм ээ одоо үргэлж түүнээс имээдэг байх хэрэгтэй. 자, 그리고 마지막 5번째는 예레미야 19장 5절에 말씀하시는데 За тэгээд хамгаалах нь явж байгаа шүү дээ. Тийм ээ нэгдүгээр нь болохоор Адамын биш Надаб Авиху, хоёрдугаар нь болохоор бурхны тушаалтыг зүрт болохгүй нэмж болохгүйгээ. За тэгээд дараа нь болохоор 1-р Самуэль, за дараа нь 2-р Самуэль гээд за 5-р нь болохоор Иремья 19-ийн 5 дээр байгаа. 5-р шүү дээ. 자, 여기서도 보면 그 이방을 섬기는 그러한 제사들을 하나님이 명하지 않으셨다. 하나님의 뜻이 아니다. 이렇게 분명히 말씀하십니다. За тэгээд энэ дээр ч санах юм бол бурхан тийм ээ хайр одоо үндэстнүүдийн тэр шашин хүртэл биш ээ тэр бүртгэн хүртэл одоо мөргөл өргөх түүнтэй ярилцаж болохгүй гэсэн одоо байгаа. 자, 여기까지만 간략하게 살펴보고 이제 신약으로 넘어가도록 하겠습니다. За энэ хүртэл бүгдээрээ юу ч гэсэн ингээд товчлоод хуучин гэрээнд мөрөглийг ингэж товчж үздэг тийм үү. За тэгвэл одоо бүгдээрээ шин гэрээнд мөрөглийг бүгдээр үзнэ. 우리가 이렇게 좀 자세하게 예배에 대해서 살펴보는 이유는 우리가 이 예배가 정말 하나님께서 말씀하신 대로 우리가 그것을 잘 찾고 우리가 그대로 하나님 앞에 예배를 드려야 되는 근거를 우리가 찾는 과정입니다. За бид нэр яагаад ингэж нэг бүрчлээ ингээд одоо мөрөглийн талаар үзэж байна юм бол бид нар бурхны өмнө мөргөл өргөхтэй хүртэл мөрөглөө зөв өргөх тийм ээ одоо сайн өргөх талаар бид нар бүгдээрээ сайн суралцах хэрэгтэй гэж эндээс ингэж оруулж байгаа шүү. 자, 신약 성경에 보면 예수님에 대해서 보면 예수님 말씀하신 부분에 대해서 우리가 살펴보겠습니다. За бүгдээрээ тэгвэл шин гэрэн дээрээс Есүсийн хийсэн одоо талаар бүгдээрээ Есүс юу гэсэн талаар бүгдээрээ үздэг. 자, 바리새적인 예배를 거절하신 예수님이십니다. За 바리새인уудын мөрөглийг одоо хүлээн аваагүй Есүс гэж байна. 그러니까 바리새적이다라는 것은 이제 바리새인들처럼 이제 예배 드리는 것을 예수님 거절하셨다. 바리새인уудын өргсөн мөрөглийг одоо хүлээж аваагүй тийм ээ Есүс хүлээж аваагүй. 그러니까 그 말씀은 곧 예수님도 그 예배를 드리는 방법에 대해서 많은 관심을 가지고 계셨다라는 것입니다. За тэгвэл бид нэр тэр үед Есүс энэ мөрөглийн талаар мөрөглийн талаар маш их анхаардаг байсан гэдгийг бид нар харж байна. 우리가 이 바리새인들에 대해서 오해하는 경향이 있습니다. 오해하는? 그러니까 그 잘못 알고 있는 것이 있습니다. 바리새인들에 대해서. Тэгээд бид нар бас 바리새인들의 талаар буруу ойлголт зүйлс бас байдаг. 그것은 뭐냐면 이 바리새인들은 율법을 아주 자세히 연구하고 그들이 그 율법을 아주 세밀하게 지키는 그러한 사람들이다라고 우리가 알고 있는 것입니다. бидний бодлоор 바리새 хүмүүс ямар хүн байдаг вэ гэх юм бол хуулийг маш сайн мэддэг тийм ээ хуулийг бодсоны маш сайн мэддэг тэгээд тэрнээс гадна хуулийг маш сайн одоо бүр ингээд мөрдөж дагдаг хүмүүс гэж бид нар боддог. 자, 그런데 예수님이 그들을 비난하는 것은 다른 것이 아니라 그들이 그 율법을 잘못 해석하는 것에 대해서 예수님이 비판하시는 것입니다. Тэгвэл яагаад Есүс тэднийг буруутгадаг вэ гэх юм бол тэд нар хуулийг буруу тайлбарласнаас нь болоод хуулийг буруу тайлбарласнаас болоод одоо Есүс тэдний мөрөглийг хүлээж аваагүй байна. 그러니까 그 율법에 있어서
그 도덕법의 그 중요함이 있는데 그걸 그냥 훼손시키고 그들이 형식적인 것을 더 강조하는 것에 대해서 예수님이 비판하시는 것입니다. За Есүс яагаад тэднийг буруутгаж байна вэ гэх юм бол хууль маань ерөөсөө тэндээ хуулиас харах юм бол ёс суртахууны маш их асуудлыг хөндөж өгдөг тийм ээ. А гэтэл фарисеучуд тэр нөгөө ёс суртахууны асуудлыг хаянгуудаа ерөөсөө хуулийг тэр дагаар нь одоо нэг тэр байгаагаар нь ёс дүрм шиг одоо мөрддөг байсан учраас Есүс тэднийг одоо буруутгасан байна. 자, 우리 마태복음 15장 본문을 잠깐 보겠습니다. 마태복음 15장 15-р бүлэг 자, 10절부터 14절까지 한번 읽어보겠습니다. 15-р бүлэг 10-аас 14-р эшлэл. Матай 15-ийн 10-аас 14. Матай 15-ийн 10-аас 14. Орцсон бүгдээрээ за хамтдаа уншия. 10-аас 14. Турсан нэг тэр өөр руугаа дуудсны дараа тэдэнд сонс ухаар аманд орсон юм хүнийг бузралдаггүй харин амнаас гарчгүй юм бөн хүнийг бузралдаг юм гэхэд шавнаар нь ойртож очоод хүн энэ үгсийг тань сонсоод фарисеучуд гомдсныг та мэдвүү гэж харин Есүс хариуд нь Тэнгэрлэг эцгийн минь тариагүй аливаа ургамал үнцээрээ суглагдсан тэднийг ойрог тэд бол сохруудыг удирддаг сохрууд хэрв сохроо удирдвал тэд хоёул нөхөн дунах болно гэхэд 자, 여기서 본문을 보면 이 손을 씻는 것에 대해서 이제 말씀하시는 내용이 나타납니다. 목사님 마태복음 15장 10절에서 14. 예, 10절에서 14절. 마태복음? 마태복음 입에 들어가는 것이. 예, 마태복음 15장 10절. 네네. 예, 거기 보면 이제 입에서 들어가는 거 사람에게 더럽게 되지 않는다. 네. 예, 예. 아, 네. 나도 자, 인데 마태가 재미 마태 10통에 10 그랬습니다. 아, 그 손을 씻는 그 예식은 이제 그 15장 2절에서 나옵니다. 2절. 자, 2절 한번 읽어 주세요. 15장 2절. 자, 2-р эшлэлийг 15-ийн 2-р эшлэлийг бас уншия. Таны шавнар юунд ахмадын ёс заншлыг зөрчмөө хэд тал хэдтэй гараа угаахгүй юм гисгээхэд гэж. За гар угаах гэдэг байна. Гараа угаахгүй юм гисгээхэд гэсэн. 예, 앞에 거를 지금 다시 읽어 주셨는데 거기 보면 이제 그 장로들의 유전에서 이제 그 이스라엘 백성들이 항상 이제 손을 잘 이제 씻습니다. 씻어야 됩니다. 손을. За ахмадын ёс заншлыг хувьд гэх юм бол тийм ээ бид нар хоол хүнс идэхдээ заавал гараа угаадаг. 그런데 이제 예수님의 제자들이 이 손을 씻지 않은 것에 대해서 이렇게 바리새인들이 예수님 앞에 이렇게 따져 물은 것입니다. Гэтэл шавнар нь гараа угаасангүй гэж Есүс дээр ирээд фарисеучуд Есүс дээр ирж хэлж байгаа. 자, 여기서 우리가 이 문제를 잘 살펴봐야 됩니다. бид нар ингээс энэ асуудлыг маш сайн харах хэрэгтэй. 그 당시 이제 손을 씻는 것은 위생적인 의미보다도 종교적인 의미가 더 강했던 것입니다. Энэ үед болохоор гараа угаана гэдэг маань бидний өнөөгийн үед бол гар угаах маань ариун цэвэртэй маань хамааралтай тийм үү? А гэтэл энэ үед болохоор тэр шашны ёслолын хувьд юм уу? И шашинтай одоо маш их холбож үзэж байна. 자, 그러니까 우리가 전통 있잖아요. 전통. 이 전통. 그러니까 몽골에서도 이렇게 앞에서부터 쭉 이렇게 해왔던 그런 전통들이 있잖아요. 전통. 근데 그 전통이 긍정적일 수도 있고 또 부정적일 수도 있습니다. 그게. За энэ дээр үеэс уламжилж ирсэн ёс заншил гэдэг зүйл байдаг тийм үү? А гэтэл ёс заншил маань дотор ёс заншлыг харах юм бол зарим нь нөгөө үнэхээр үр дүнтэй маш сайн одоо юу гэдэг өөрнөөдөө бусад ашигтай ёс заншлууд бол зарим нэг нь болохоор нэг тийм таатай хүлэн авах хэцүү бас нэг тийм ёс заншлууд бас байгаа тийм ээ.
그런데 지금 예수님이 지적하는 부분은 어떤 것이냐면 그런 전통적인 해석으로 인해서 하나님의 말씀의 본질을 지금 훼손하고 있는 겁니다. За тэгвэл бид нар энэ уламжиж ирсэн ёс заншлаасаа болоод нөгөө бурхны ямар утгаар яаж хэлсэн бэ гэдэг утгыг нь алдагдуулсан. Ёс заншил болгоод нөгөө нэг дотор нь нуугдаж байгаа ёс заншил утгыг нь мартсан байна. 그러니까 손을 이제 씻는 것은 위생적으로 우리가 잘 씻어야 되겠죠. 위생적으로. За гараа угаах нь бол бидний хувьд ариун цэврийн хувьд маш сайн байнгын угааж арчил цэвэрлэх хэрэгтэй тийм ээ. 그러나 손을 씻지 않다고 해서 그것이고 그 사람이 큰 죄를 범했다 볼 수 없는 겁니다. А гэтэл нөгөө гар угаасангүй гэлээгээд гар угаахгүй байлаагээд энэ хүмүүс маш их гим үйлдэлээ гэж хэлж болохгүй байна. 네, 그러니까 이 바리새인들은 그런 여러 가지 규칙들을 만들므로 인해서 그러니까 하나님의 말씀의 권위를 약화시킨 겁니다. Тийм учраас фарисеучуд энэ үгийг тийм ээ одоо утгыг нь алдагдуулснаас болоод энэ үгний одоо нөгөө тэр одоо бурхны үгийг утга учирыг ингээ сул болгоцсон. 그래서 여기 본문에서 예수님께서 이 바리새인들을 이렇게 책망하는 것은 그들이 하나님을 영화롭게 하기보다도 그저 그 형식주의, 그 형식적인 것에 대해서 예수님이 이렇게 비난한 것입니다. А гэтэл Есүс тэднийг яагаад фарисеучуд ингэж одоо нөгөө нэг буруутгасан бэ гэж хэлэх юм бол үгийг үгийн нөгөө нэг утгыг нь одоо юу гэх юм бэ? Үгийн нөгөө тэр одоо хийж байгаа одоо ёс заншлихад бүн утгыг нь одоо алдагдуулсан учраас тийм ээ тэд нар ёс заншил болгоод уламжлал болгоод зүгээр мөрдсөнийг нь одоо буруутгасан байна. 그러니까 이 바리새인들은 그 하나님 말씀의 중심을 두는 것이 아니고 자기들이 만든 규칙, 그 규칙을 더 이렇게 그들이 강조하는 것입니다. Гэтэл фарисеучуд яаж байсан бэ гэвэл бурхны үгэнд анхаарлаа хандуулсан биш тийм ээ. Тэд нар харин ч өөрсдийн бий болгосон өөрсдийн нөгөө гаргасан тэр дүрм журамдаа одоо илүү анхаарч байсан. 마가복음 7장 19절에 보면 마가복음 7장 19절 Марк 7:19 예, 마가복음 7장 19절에 보면은 한번 읽어주세요. За Марк 7:19 дээр юу гэж байна вэ гэх юм бол би дандаа хуучин библи ашиглаж байгаа шүү хүмүүс. Учир нь тэр нь хүний зүрхэнд орохгүй харин ходоодонд ороод хаягдана гэв. Бүх хоол хүнс цэвэр гэдгийг тэр тийм илэрхийлжээ. 자, 이 말씀의 의미는 뭐냐면 이제 예수님을 통해서 예수님께서 이제 이 모든 예수님이 그러니까 예수님을 믿음으로 인해서 이제 모든 이 의식적인 거, 이런 예식법, 음식법 이런 것이 다 이제 폐기되었다라는 것입니다. Есүсээр дамжуулан одоо энэ нөгөө нэг хооллох ёслол эсвэл ямар нэг одоо янз янзын ёслолууд байна тийм ээ одоо ёслолуудыг нь бүгднийг нь одоо Есүсээр дамжуулан бүгд үгүй болгосон, хүчингүй болгосон гэж хэлж байна. 그러니까 폐기되었다라는 것은 다시 말하면 예수님이 다 이루신 거예요. 예수님 다 이루신 것을 말씀하는 겁니다. За тэгвэл хүчгүй болгоно гэдгийг бид нар юу гэж ойлгох вэ гэх юм бол Есүс бүгднийг одоо 그래서 우리는 구약에 ингэж хэлж байна. 의식적인 거, 또 이런 예식적인 거 이런 것은 이제 우리가 더 이상 하지 않습니다. Тийм учраас бид нар хуучин гэрээний үеийн тэр ёслол ч юм уу тийм ээ одоо нэг уламжилж ирсэн зүйлсүүдийг бид нар одоо хийдэггүй тийм ээ. 그런데 이제 바리새인들은 여전히 그런 의식적인 것을 붙들고 있었기 때문에 예수님이 거기에 대해서 이제 책망하신 것입니다. А гэтэл одоо
Парисеучуд тэр хуучин уламжлал, хуучин тэр ёс дэг дурмыг барьсаар одоо баримтласаар байсан учраас Есүс тэднийг одоо зэмлсэн байна. 자, 그리고 우리가 이제 우물가에 있는 여인에게 주신 예수님의 말씀을 살펴보겠습니다. Тэгээ дараа нь бүгдээрээ сая бид нар парисеучуудын талаар үзмэд одоо нөгөө худаг дээр ирсэн одоо эмэгтэйн талаар бүгдээрээ ярьсан. 요한복음 4장에 예수님께서 예배에 대해서 굉장히 중요한 말씀을 해주십니다. Яохны 4-р бүлэг дээр Есүс тэмээ мөрөлийн талаар маш их чухал үгсийг хэлсэн байна. 그때 이제 그 여인이 예수님께 물어보았는데 우리 조상들은 이 산에서 예배했는데 당신들의 말은 예배할 곳이 예루살렘에 있다 하더이다. 이렇게 물어보게 됩니다. За тэр эмэгтэй Есүсээс асуудаг тийм ээ манай өвгдөөс бид нар энэ мууланд уулна мөрөх ёстой гэдэг. Гэтэл та нар болохоор мөрөгдөг хүмүүс нь одоо Иерусалимд очиж мөрөх ёстой гэж хэлдэг гэж одоо асуудаг. Тэгээд хэлдэг. 자, 이것도 중요하니까 한번 읽어보겠습니다. 요한복음 4장 20절에서 26절. За Иохан 4-ийн 20-с 26. Иохан 4-ийн 20-с 26. 굉장히 중요한 본문인데 요한복음 4장 20절에서 26절 한번 읽어주시기 바랍니다. За 20-с 26 дугаар эшлэл эндээс уншия. Бидний өвгдөд энэ ууланд мөрөгдөг байсан. Харин та нар мөргөх ёстой газар бол Иерусалимд байна гэцгээд шүү дээ гэв Есүс. Эмэгтэй надад итдэг. Та нар энэ ууланд ч биш, Иерусалимд ч биш. Эцэгтэл мөргөх цаг ирж байна. Та нар мэдэхгүй юмд мөрөгдөг бол бид мэддэг юмдаа мөрөгдөг. Тиймээс ч аврал юдэчүүдээс гарна. Харин үнэн мөргөгчдийн сүнсээрээ үннээр эцэгт нь мөргөх цаг ирж байгаа бөгөөд одоо ирчгээд байна. Учир нь эцэг өөрт нь ийхүү мөргөгчдийг ирж байна. Бурхан бол сүнс түүнд мөргөгчдийн сүнсээрээ үннээр мөргөх ёстой гэж айлтлаа. Тэр эмэгтэй Есүс Христч Месиа эрхийг би мэднэ. Тэр нэгэн ирэхдээ бүх зүйлсийг бидэнд мэдүүлж өгнө гэв. Есүс түнд чамтай ярьж байгаа би бол тэр мөн гэж айлдав. 아멘. 자, 여기서 예수님이 이 세 가지 아주 중요한 요점들을 말씀해 주십니다. За энэ сайн бидний унсан хэсгээс харах юм бол Есүс маш гурван одоо чухал зүйлийг хийж өгч байгаа. 자, 잠깐 쉬고 시간이 됐으니까 잠깐 쉬고 곧 이어서 이제 Амарч байгаа. 어디 하든 자, 그쪽으로 자, 아까 그 본문의 예수님의 대답은 그 예수님의 삶, 예수님의 이 사역, 죽음 그리고 부활 가운데 이제 이루신 중요한 어떤 그 전환, 다시 이렇게 바뀌는 전환에 대한 아주 중요한 요점을 말씀해 주시는 겁니다. Тэгээ Есүс сая хэлэхдээ маш чухал гурван зүйлийн тухай хэлсэн гэсэн. Тийм ээ энэ маань болохоор түүний ажил, өхөл, одоо амьдрал тэгээд тийм үйлдэл амьдралын талаар байгаа бөгөөд түүний дараа ямар их өөрчлөлтүүд гарах вэ гэдгийг одоо хэлсэн байна. 그러니까 첫째는 예배 장소에 대해서 구속적 역사적인 전환을 나타내셨습니다. За нэгдүгээр нь болохоор нөгөө мөргөл өргөх газар тийм ээ одоо тэр нь 그러니까 그 예수님 그러니까 그 전에는 그들이 그 예루살렘에서 그 희생 제사를 드려왔었습니다. За өмнө нь болохоор Иерусалим тэднэр одоо дахил өргөдөг байсан. 그러니까 예루살렘은 하나님이 지정해 주신 합법적인 그런 예배 장소였습니다. Тийм учраас Иерусалим бол ерөөсө Бурхны зөвшөөрсөн, биелсэн тийм одоо яг хууль ёсны гэж хэлдэг тийм ийм газар байсан. 자, 그러나 이 여인이 이 산에서 혹은 예루살렘에서 예배를 드려야만 하는지 묻고 있는데 За гэтэл эмэгтэй асуусан байгаа тийм 20 дугаар ишлэлдээ өвгдөд
энэ ууланд мөрөгдөг эсвэл одоо Иерусалимд мөрөгдөг гэж хэлж байгаа тийм ээ. 그러니까 이제 사마리아 여인이 말한 이 산은 자기 지역에 있는 이 그리심 산을 가리키는 거예요. За тэгвэл энэ Самари эмэгтэй хэлж байгаа уул нь ямар уул вэ гэх юм бол нөгөө тэр газар нутгаа Гришим уулыг хэлж байгаа. 예, 그 질문에 대해서 예수님이 이 산에도 말고 예루살렘에도 말고 너희가 아버지께 예배할 때가 이른다라고 말씀하십니다. Гэтэл Есүс хариулт нь юу хэлсэн бэ гэх юм бол тэр эмэгтэй тийм ээ энэ уулан дээр ч биш Иерусалимд ч биш эцэгт мөргөх цаг ирж байна гэж хэлсэн байна. 그러니까 다시 말씀드리면 쉽게 말씀드리면 이제 그 장소가 이제 크게 문제가 되지 않는다라는 말씀을 하시는 겁니다. За тийм учраас тэр юу хэлж байна гэх юм бол энэ газар гэдэг тийм ээ одоо хаана мөргөл хаана өргөх тэр газар нь чухал биш ээ гэдгийг хэлж байгаа. 자, 그래서 이제는 예수님이 부활하시고 승천하신 다음에 이제 오순절 성령으로 이제 부어 주심으로 인해서 이제는 더 이상 이 장소, 특정한 장소가 이제 중요하지 않게 되었습니다. Надад Есүс дахин амьлаад тэнгэрт өргөгдсөний дараа Пентекостийн өдөр болсон тийм ээ ариун сүнс бууж ирэн Пентекостийн өдөр болоод за тэгээд тэр үеэс хойш мөргөл өргөх газар бол нэг тийм чухал байха болсон. 그러니까 이제 예배 장소는 어떤 지리적인 그런 장소가 중요한 게 아니고 교회적인 것이 되는 거예요. 교회적인 것. За тэгээд тэр газар маань ямар нэгэн байршил ч юм уу эсвэл зам газар интерьерээс байршилтаа сонирм одоо чухал байхад болсон. Харин чуулган тийм ээ одоо чуулган болоод одоо цугларх нь одоо чухал болж байна. 네, 그러니까 이 교회적인 것이 뭐냐면 믿는 자들이 예수님 이름으로 모이는 곳이 바로 예배의 초소가 된다라는 말씀입니다. За тэгвэл энэ чуулган гэдэг маань юу хэлж байгаа юм бэ гэж юу хэлж байгаа юм бэ гэх юм бол энэ маань итгэгч хүмүүс Есүст итгэдэг хүмүүс Есүсийн нэрээр цугладаг газрыг л одоо чуулган гэж хэлж байгаа. 네, 이제 아시겠죠? 그러니까 장소가 중요한 게 아니고 이제 예배자가 중요한 거예요. 예배. 우리 성도가 모인 곳이 예배가 된다라는 것입니다. Мөргөл маань ямар нэгэн газар эсвэл байршил орон байр одоо хэрэгцээтэй биш харин мөргөл өргөж байгаа тэр хүмүүс нь чухал болж байна. Есүсийн нэрээр цуглаж байгаа тэр итгэгч нар одоо чухал болсон. 자, 마태복음 18장 20절에 보면은 두세 사람이 내 이름으로 모인 곳에 나도 그들 중에 있다라고 말씀하고 있습니다. Матай номон дээр хэлсэн тийм хоёр юм уу гураас дээш хүн тийм миний нэрээр цугламж би тэдний донд байх болно гэж хэлсэн байгаа. 그러니까 이제 더 이상 어떤 건물이나 장소에 어떤 그 영적인 의미와 가치가 이제 더 이상 없다라는 것입니다. Тийм учраас одоо газар болоод эсвэл байшин барилга ч юм уу үүнд нь тийм ээ ямар нэгэн одоо сүнслэг тал дээр ямар нэгэн утга байхгүй гэдгийг хэлж байгаа. 이것이 예배에 대한 이 새 언약의 원리입니다. Энэ бол мөрөглийн талаар тийм ээ одоо шинэ гэрээний одоо шинэ гэрээ. 그래서 이제 웨스트민스터 신앙 고백서에 이런 예수님의 가르침을 이렇게 표현합니다. Тийм учраас Вестминстерийн нөгөө итгэлийн өчигдөр ингэж хэлсэн байдаг. 기도나 예배의 다른 어떤 부분도 이 복음 시대에는 이 장소에 매이거나 장소 때문에 하나님이 더 받으시는 것이 아니다. Надад итгэлийн өчигдөр юу хэлсэн байдаг юм бол залбирал эсвэл одоо матад өөр бусад зүйлс маань газар орон байршил тэр байрлагаас хамаарахгүйгээр бурхан хүлээж авдаг юм а гэж хэлсэн. 그러니까 어디서나 영으로 진리로 하나님께 예배를 드려야 한다. Тийм учраас хаанчсан сүнсээр үнээрээ тийм ээ үнээр одоо бурханд мөрөд өргөх хэрэгтэй гэж хэлсэн. 즉 각 가정에서는 날마다 또 홀로는 은밀하게 예배를 드릴 것이며 За тэгээ өөрөөр хэлэх юм бол бас
өдөр болгон өөрөө тийм ээ гэртээ одоо чимээгүйгээр мөргөл өргөж болно. 이 공동 집회, 여럿이 예배할 때에는 더 엄숙하게 예배를 드릴 것이니 За тэгээд бөөнөрөө цуглаад мөргөл өргөж байгаа үедээ бод бүгдээрээ маш болгоомжтойгоор тийм одоо мөргөл өргөх хэрэгтэй. 하나님이 그의 말씀이나 섭리에 의해서 그곳에 예배 드리도록 부르실 때에 그걸 무시하거나 외면해서는 안 된다라고 말씀하고 있습니다. Тэгээд мөргөл өргөхдөө тийм ээ бурхны үг болоод босод зүйлсэд одоо үл тоомсорсон хандаж болохгүй. Маш одоо хүндэтгэлтэйгээр одоо хандах хэрэгтэй гэж хэлж байна. 자, 두 번째, 예수님은 그 예배는 계시에 대한 반응으로 계시에 따라야만 한다는 것을 강조합니다. За тэгээд хоёрдугаарт нь гэх юм бол тийм ээ энэ болохоор Есүсийн нөгөө хэлж байгаа зүйл шүү дээ тийм үү? Мөргөл гэдэг маань илчлэл 무슨 다시 말해 주세요. 그러니까 거기 이제 그 두 번째 있죠. 계시에 대한 반응으로 계시에 따라야 한다는 것을 강조한다. За Есүс юу хэлж байна гэх юм бол тэр нөхцөл байдалд хэрхэн илчлэгдэж байна тийм ээ? Яг тэр илчлэлтийг дагаж одоо мөргөл өргөх ёстой гэдгийг хэлж байгаа. 자, 거기에 대한 좀 설명을 좀 해드릴게요. 그러니까 예수님은 아까 그 사마리아 여인에게 너희는 알지 못하는 것을 예배하고 우리는 아는 것을 예배한다라고 이렇게 말씀했거든요. За Есүс болохоор хэлсэн тийм ээ одоо тэр эмэгтэй та нарыг мэдхгүй юмд мөргөдөг бол бид мэддэг юмдаа мөргөдөг гэж хэлсэн. 그러니까 그 말은 뭐냐면 이 사마리아 사람들이 자기들 스스로가 선택한 장소에서 예배드리는 것이 잘못된 것이다라는 말씀을 하시는 겁니다. За тэгвэл энэ маань юу гэж хэлж байгаа юм бол энэ эмэгтэйд бол хэлэхдээ та нар өөрсдийнхөө сонгосон юу газартаа мөргөл өргөж байгаа ч юм бол буруу гэдгийг хэлж байгаа. 그러니까 이 사마리아 사람들이 이 드리는 예배는 하나님의 계시, 그러니까 하나님 말씀하신 것에 일치가 되지 않았던 것이었기 때문에 그들이 이렇게 이제 잘못 알고 있었던 거죠. За яг энэ эмэгтэйг буюу энэ самарчууд болохоор бурхны илчилсэн тийм ээ бурхны заасан тэр газар мөргөл өргөөгүй учраас өөр газар одоо тэр ууланд мөргөл өргөж байгаа учраас эдний мөргөл бол одоо буруу байна. 그러니까 하나님께서 이스라엘 백성들에게 분명히 그 성막에서 성전에서 어떻게 예배 드려야 되는지를 분명히 말씀해 주셨습니다. 구약 성경에. Харин бурхан бол хуучин гэрэн дээр хийсэн хуучин гэрэн дээр тэр ариун асарт тэр ариун сүмд хэрхэн мөргөл өргөх ёстойг зааж өгсөн байгаа тийм ээ. 그러니까 예수님 전에 그러니까 성도들은 예수님 전의 성도들은 그러니까 구약의 성도들은 그 구약의 가르침, 구약의 말씀에서 떠나는 것은 잘못된 것이다라는 말씀을 해주시는 겁니다. Тийм учраас Есүс хэлсэн байна тийм ээ. Энэ нь болохоор хуучин гэрээний үеийн хүмүүс маань тийм ээ хуучин гэрээний үгийг зөрчих юм бол одоо бурхны хэлсэн үгийг зөрчих нь буруу юм а гэдгийг хэлж өгч байгаа. 그게 왜 중요하냐면 하나님께서 자신을 구약 성도들에게 그 말씀대로 계시하기 때문에 그러니까 계시라는 말 알죠? 계시 나타내 보여주는 거예요, 하나님을. 그래서 그렇게 했기 때문에 이스라엘 백성들이 이제 하나님 말씀대로 예배를 제사를 드릴 때 하나님을 잘 알게 되는 것입니다. Хуучин гэрээний үед бол бурхан тийм ээ өөрийнхөө үгийн дагуу илчилж тэдэрт харуулсан учраас хуучин гэрээний хүмүүс хүртэл бурханы заасан тэр тахилыг өргөснөөр тэднэрт бурханд одоо мөргөл өргөх нь тэдний хувьд бурханы зааснаар мөргөл өргөх нь одоо хамгийн чухал байсан. 자, 그러나 이 사마리아 사람들은 그 계시를 따라 예배 드리지 않았어요. Гэтэл самарчууд бол хүмүүс бурхан тэр илчлэлтийн дагуу мөргөл өргөөгүй. 그러니까 하나님 말씀한 대로 그렇게 따르지 않았기 때문에 그들은 하나님을 잘 알지 못했던 것입니다. Бурханы хэлсэн үгийн дагуу тэр мөргөл өргөөгүй учраас мэдээж тэднэрт одоо буруу тэдний хувьд одоо буруу мөргөл. 자, 여기서 중요한 그 격언이 있는데 뭐냐면
당신이 예배하는 방법은 당신이 무엇이 되는지를 결정한다. 이런 말이 있습니다. 자, 예배한 방법은 당신이 어떻게 예배 드리느냐에 따라서 당신이 어떤 사람이 되는지를 결정하게 된다. за тэгвэл эндээс нэг чухал үг гарч ирж байна тийм ээ. Одоо эндээс асуумаар одоо чи буюу та одоо хэрхэн мөргөл өргөж байна тэрүүгээрээ өөрийгөө илэрхийлж харуулснаа гэж. 그러니까 예배의 방법이 잘못되어지면 그 사람은 그러니까 하나님의 백성이 되는 것이 아니고 그 잘못된 그런 우상의 백성들이 되는 겁니다. Тийм учраас хүн хэрвээ тэр хүн буруу мөргөл өргөж явах юм бол тэр мөргөлөө буруу өргөж явах юм бол энэ хүн маань шүтэж байгаа тэр буруу хүн болж одоо өөрсдөө гэнэ. 그래서 예수님께서 나중에 진리로 예배를 드려야 된다. 진리로 예배를 드려야 된다 하는 말씀이 바로 그 이유가 됩니다. Тийм учраас Есүс тэр доор хэлсэн тийм үннээр мөргөх ёстой гэж хэлсэн байна тийм ээ. Тэр маань одоо хамгийн чухал одоо бас хэсэг болж байна. 자, 그런데 이 사마리아 사람들은 그 진리대로 예배를 드리지 않고 이 자기들의 생각대로 예배를 드렸기 때문에 진정한 예배가 되지 못했던 것입니다. Эцэгэн самарчууд тийм ээ үнний дагуу тийм одоо мөргөл өргөөгүй учраас тийм ээ тэдний мөргөл нь одоо жинхэнэ биш байх нэ. 자, 세 번째로는 자, 예수님은 새 언약 시대에 드려질 예배의 중요성 이것을 다시 강조하십니다. За тэгээ 3-р нь болохоор Есүс энэ шин гэгэний үед тийм ээ өргөгдөх энэ мөргөлийн хамгийн чухал зүйл нь юу юм бэ гэдгийг дахин хэлж өгсөн байна. 자, 예수님께서 아버지께 참으로 예배하는 자들은 영과 진리로 예배할 때가 오나니 곧 이때라. За Есүс хэлсэн ба тийм ээ эцэгт мөргөгчт нь үннээрээ сүнсээр мөргөх ёстой гэд цаг нь ирж байна гэж хэлсэн байна. 아버지께서는 이렇게 자기에게 예배하는 자들을 찾으신다고 했습니다. За тэгээд бурхан эцэг ямар хүмүүсийг хайж байна гэх юм бол энэ 23 дээр хэлсэн тийм ээ харин үнэн мөргөгчт нь сүнсээрээ үннээр эцэгт мөргөх цаг ирж байгаа бөгөөд одоо ирчээд байна. Учир нь эцэг өөрт нь ийхүү мөргөгчдийг ирж байна гэж хэлсэн. 자, 그렇기 때문에 하나님은 영이시니 예배하는 자가 영과 진리로 예배할지니라. За тийм учраас бурхан бол сүнсээр мөргөл өргөгчт нь сүнсээрээ үннээр мөргөл өргөх ёстой гэж хэлсэн. 자, 우리가 하나님을 영화롭게 하고 즐거워하며 하나님을 만나고 연합하는 것은 너무 중요한 것입니다. Тийм учраас бид нар бурханыг алдаршуулсан тийм ээ түүнд мөргөл өргөж түүнийг хүндэтгэх нь л одоо маш их хамгийн одоо чухал зүйл юм. 그러므로 하나님이 친히 우리가 그분의 예배자들이 되는 것을 찾으신다라고 말씀하십니다. Тийм учраас бурхан өөрөө тийм ээ үнэхээр түүнд мөргөгчдийг өөрт нь чин үннээр одоо мөргөгчдийг хайж байна гэж хэлж байгаа. 그렇기 때문에 우리는 이 예배 이 행위가 예배 드리는 것이 얼마나 중요한가를 또 그 예배자가 얼마나 하나님께서 이렇게 높여주시는가에 대해서 우리는 정말 잘 생각해 봐야 됩니다. За тэгээ бид нар үнэхээр мөргөл өргөгчдийг тийм ээ үнэхээр мөргөл өргөгчдийг бурхан хэрхэн өргөмжилж байгаа вэ гэдгийг бид нар бас сайн одоо бодох хэрэгтэй. 자, 여기서 예배자들을 찾으신다라고 했는데 그 예배자들 Энэ дээр мөргөгчд гэж хэлж байна. Тэгээ мөргөгчдийг ирж байна гэж 23 дугаар ишлэлээр төгсгөл дээр гарч байгаа. 그러니까 이러한 예배를 우리는 흔히 이제 공적 예배, 공동 같이 함께 하는 예배 이거를 설명해 주는 것입니다. За тэгвэл энэ мөргөгчд гэдэг маань юу хэлж байна вэ гэж хэлэх юм бол бид нар хамтдаа нийлээд мөргөл өргөдөг тийм ээ. тэрийг хэлж байгаа. 자, 이제 예수님 말씀하신 것에 대해서 이제 마무리하고 그다음 이제 바울, 사도 바울에 대한 말씀을 보겠습니다.
Энэ маань болохоор сая бол би нэрээсээ Есүсийн хийсэн одоо Есүсийн тийм ээ одоо шинэ гэрээнд Есүсийн хийсэн мөрөлийн талаар байсан бол одоо бүгдээрээ Илч Паул одоо юу гэж хэлж байсан юм бэ гэдэг бүгдээр харна. 예, 그러니까 제가 지금 계속 이렇게 설명드리는 것이 사실은 계속 반복되는 말씀들입니다. 반복되는 말씀. Хийж байгаа зүйлсүүд маань ерөнхийдөө байнга ингээд давтагдаад байгаа тийм үү? Давтагдж гарч байгаа зүйлсүүд. 그러니까 성경에서 하나님을 어떻게 예배하는지를 우리가 지금 우리가 찾아보는 과정에 있는 것입니다. Тийм учраас бид нэр одоо бурханд хэрхэн одоо мөргөл өргөх ёстой вэ гэдгийг бүгдээ хамтдаа нийлээд хайж байгаа маа. 혹시 여러분들이 좀 이해가 안 되는 부분이 좀 있으시다면 여러분들이 그 중심은 우리가 하나님 말씀하신 대로 우리가 예배를 드려야 된다. 라는 점을 여러분들이 잘 기억하시면 좀 더 이해가 될 것입니다. Хэрвээ та нар магадгүй зарим хүмүүс зарим нэг хэсгийг ойлгохгүй ч юм уу ойлгохгүй мэдгүй зүйл гарах юм бол бид нар хамгийн чухал зүйлийг ерөөсөө ингэж ойлгочихдаг байна. Бид нар Бурхны үгийн дагуу тийм ээ Бурхны хэлсний дагуу мөргөл өргөх ёстой гэдгийг л байнга санаж байхад одоо ерөөдөө ойлгох амархан болно. 자, 바울이 또 예배에 대해서 설명하시는 부분을 우리가 살펴보면 특별히 이제 골로새 이단들에 대해서 말씀하는 부분들이 있습니다. Тэгээ Паулийн хэлсэн зүйлсээс бүгдээр ингээд харах юм бол Колоссе дээр хийж байгаа тэр буруу урсгалуудын талаар одоо маш их одоо хэлсэн тийм ээ. 자, 그 골로새 2장 16절에 보면 Колоссе 2-ын 16 дээр харах юм бол 자, 2장 16절에서 19절 한번 읽어 주십시오. 6-аас 19 Колоссе 2-ын 16-аас 19 дээр шүү дээ. Тимд та нар унтхоод эсвэл баяр, шин сар, гарахтай хамаатай асуудлаар эсвэл амралтын өдрүүдээс болж хинээрч бүү шүү. Эдгээр нь ирж буй юмсын сүүдэрн юм. Харин биеийн Христийг юм. Хуурамч даруй байдаг. Таашаад аавн тэнгэр эцснэр мөрөгдөг үдсэн үзэгдлээ баримтлан махан биеийн ухаанаар өөрийгөө дэмий хоосон дөвийлэгдэг ямар ч хүн та нарын шагналыг бүү булааг учир нь бүхэл биеийг үе мөч болон шүрмсөөр хамтдан холбон хангаж Бурхны өсөлтөөр өсгдөг тэргүүнээс зуурдаггүй ажээ гэсэн. 자, 이 부분이 참 중요하면서도 어려운 부분입니다. За энэ 16-аас 19-р ишлэл маань маш их чухал хэвнээ бас маш хүнд хэсэг байгаа. 자, 여기서 바울이 지금 우리 기독교인들에게 강조하는 부분들이 있습니다. Паулын одоо итгэгч нарт одоо зориулж хийж байгаа итгэгч нараас хүсэж байгаа гэх юм уу ийм хэсгүүд байгаа. 그러니까 이 사람들이 만든 이 옛 언약 의식들, 예. Одоо хүмүүсийн бий болгосон хуучин нөгөө нэг одоо ёслууд, хуучин гэрээний үеийн зүйлсүүд 이런 것을 따라서 자신들을 판단하지 않도록 강조합니다. ийм зүйлээс болоод өөрсдөө тийм ээ шүүгдэхгүй байхын одоо чухалчилж байгаа. 자, 이 본문을 해석을 잘못해 버리면 그 본질의 중요한 의미까지도 우리가 잃어버릴 수가 있어요. хэрэг тийм ээ бид нар саяны энэ хэсгийг одоо бидний онцлог хэсгийг буруу тайлбарлах юм бол нөгөө дотор нь агуулгадж байгаа утга учирыг бид нар алдагдуулах магадлалтай. 그러니까 무슨 말이냐면 이제 우리가 더 이상 구약의 안식일을 지키지 않습니다. Одоо бид нар бол өөрөөр хэлбэл бид нар хуучин гэрээний амралтын өдрийг бид нар сахидаггүй тийм ээ. 하지만 우리가 이 주일을 이제 지키는데 그렇다고 해서 안식일을 우리가 안식일의 중요한 그런 본질을 우리가 훼손하는 것이 아닙니다. За бид нар амралтын өдрийг сахидаггүй харин оронд нь эзний өдрийг сахидаг. Эзний өдрийг сахидаг байлаа гэхэд бид нар амралтын өдрийг сахих гэдэг үгийн одоо
тэр нөгөө дотор нь агуулгадж байгаа эзний үг байна тийм ээ. Тэр дотор агуулгыг бид нар бас шууд өгөөсөж хайдаггүй байгаа. 그래서 어떤 사람들은 이 주일을 한 날로 정하지 않고 아무 날이나 자기가 원하는 때에 지키면 된다 이렇게 주장하기도 합니다. Гэтэл зарим хүмүүс юу гэдэг вэ гэвэл энэ эзний өдрийг тийм ээ. Эзний өдөр гэж одоо ямар ч хамаагүй өдөр. Энэ 7 оны аль ч өдрийг нь хамаагүй сонгоод тэр өдрөө одоо ингэж эзний өдрийг сахичин гэж хэлдэг хүмүүс байдаг. 그래서 우리는 이 본문을 주의 깊게 잘 살펴봐야 될 필요가 있습니다. Тийм учраас бид нар уншиж байгаа энэ хэсгийг тийм ээ бид нар маш болгоомжтойгоор сайн харах хэрэгтэй, нэгтэлж үзэх хэрэгтэй байна. 그러니까 이 본문은 바울이 기독교인에게 그들이 예식법, 그런 형식적인 법 아래에 있지 않다라는 것을 되새겨 주는 거예요. 다시 일깨워 주는 거예요. Тийм учраас Паул тэднэрт юу гэж хэлж байна вэ гэх юм бол энэ дээр үеийн хуучин одоо тэр ёс дүрм журамдор бид нар байхгүй шүү гэдгийг дахин тэднэрт одоо сэргээж сануулж хэлж байгаа. 그래서 우리는 그것이 우리가 예식법 아래에 있지 않다라는 것이 우리가 바른 예배를 드리기 위해서 절대적으로 필요하다라는 것을 이 바울이 말씀하는 것입니다. Тэгвэл бид нар зөв мөргөл өргөхийн тулд энэ хуучин нөгөө ёс дүрм баригдсан юм биш шүү гэдгийг тийм ээ одоо за бацаар ахиад хэлээ. Энэ хуучин ёс дүрм баригдэлгүйгээр бид нар шинэ мөргөлийг өргөх ёстой гэдгийг Паул тэднэрт дахин сануулж хэлж байгаа. 그러니까 오늘날에도요. 그런 의식적이며 그런 예식적인 그런 예배를 상당히 이렇게 따라가는 사람들이 많이 있습니다. Тэгээс өнөөгийн үед ч гэсэн ингээ харах юм бол энэ ёс маягийн ёслол гэх юм одоо дээр үеийн одоо тэр ёсыг журмыг дагаж мөргөл өргөдөг хүмүүс маш их байдаг. 그래서 바울은 그 본질을 지나쳐 버리고 그림자로 돌아가지 말라고 말하는 것입니다. Тийм учраас Паул юу гэж хэлсэн бэ гэвэл мөн чанарыг нь хаялгүй тийм ээ энэ одоо тэр сүүдрийг нь бид нэр дагалгүйгээр мөн чанарыг харьяа дагъя гэж хэлж байгаа. 자, 그러면서 바울은 이 천사 숭배 그리고 천사 숭배와 결부되어 있는 그런 이제 거짓된 겸손함에 대해서 이제 말합니다. За тэгж хэлээд Илж Паул юу гэж хэлж байна гэх юм бол тэр нөгөө хуурамч даруй байж болоо нөгөөний тэнгэр элчнэрт мөргөл гэдэг ийм одоо буруу зүйлсийн тухай хэлж байгаа. 그 18절 19절에 아까 읽어 주셨죠. 네, 18, 19절 уншсан байгаа тийм ээ. 그러니까 바울의 비판은 그와 같은 예배가 우리가 본 것에 토대를 두는 경향에 대한 반대를 말하는 거예요. 반대. Тэгвэл Паул яагаад тэднийг шүүмжилж байна вэ гэх юм бол 무슨 다시 그러니까 말해주세요. 천사 숭배 이런 것에 천사 숭배라는 것은 뭐냐면은 그걸 이제 만들어 놓고 어떤 형상을 만들어 놓고 이제 거기에 마음을 다 빼앗겨 버리는 건데 이제 바울은 그것이 이제 잘못됐다. 그걸 우리는 반대한다라는 것을 이제 말씀하는 겁니다. Паул юуг одоо эсэргүүц бишээ шүүмжлэлтэй хандаж байсан бэ гэх юм бол энэ хүмүүс одоо тэр худлаа даруй байдал гэх тийм ээ. Тэгээ бас тэнгэр элч нарт мөргөөд тэнгэр элч нарын одоо юу гэдэг зүрсийг бүтээж тавьчаад түүндээ одоо хамаг зүрстэй зориулаад мөргөхийг нь эсэргүүцч тэр шүүмжилж байсан. 그러니까 우리는 예수님께만 충분히 의지하면 되는 거예요. Тийм учраас бид нэр ерөөсөө зөвхөн Есүс тийм ээ 100% найдах болох юм аа. 그런데 이 골로새 교회에 이렇게 이런 여러 이단들이 나타나서 그런 천사들 이런 형상들을 만들어 놓고 그들에게도 우리가 이렇게 섬겨야 된다. 이제 이렇게 사람들을 미혹시키는 겁니다.
Гэтэл колосод янз янзын тийм буруу урсгалууд гарч ирчээд янз янзын тэр химийн шүтэн бий болгож тэр тэнгэр элч нарын дүр төрхтөө одоо шүтэн бий болгож байгаа. Бид нар энд мөргөх хэрэгтэй, бидний үүнд одоо итгэх хэрэгтэй гэж одоо хийж зааж ирсэн байна. 그러니까 그런 예배는 하나님이 명하시는 것이 아니고 인간적인 면에서 기원된 것입니다. Гэтэл энэ маань болохоор бурхны тушаасан одоо мөргөл биш тийм ээ. Энэ бол хүмүүсийн үзэл, хүмүүсийн баримтлалаас бий болсон одоо энэ мөргөл байна. 그래서 천사뿐만 아니고 어떤 성자들도 있죠. 성자. 훌륭한 사람들. 그러한 사람들도 이렇게 신처럼 모시는 일들이 많았던 것입니다. Тэр үед зөвхөн тэр тэнгэр элч ч юм уу тэр хэмэл шүтэнүүдийг одоо зөвхөн шүтэж дагаж байсан биш. Нөгөө алдартай хүмүүсийг бүртэл бараг л бурхад чиг үзэж тэднийг дагаж мөрддөг, дагаж одоо шүтдэг байсан байна. 그러니까 사람들은 이제 천사, 우리에게 도움을 주는 사람 아닙니까? 도움을 주는 그런 천사 아니겠어요? 그리고 성자, 훌륭한 사람들 아니겠어요? 그러면서 그런 사람을 자꾸 높이려고 합니다. Тэнгэр элч гэдэг маань болохоор хүмүүс тийм ээ итгэгч нарт туслах ёстой өөрөгтэй элч тийм ээ. Тэр тэр алдартай мундаг хүмүүс маань хүртэл адилхан хүн. Гэтэл тэдгээрийг өргөмжлөхгүй байна. 그렇지만 우리는 이 예배에 있어서 철저하게 우리는 그러한 것들을 거부해야 된다라는 말씀을 바울이 해주시는 겁니다. Гэтэл юу гэж байна гэх юм бол энэ мөрөглийн үед ч гэсэн бид нар ийм мөрөглийн хувьд ч гэсэн бид нар ийм зүйлсээс татгалзах хэрэгтэй гэдгийг Илч Паул сануулж байгаа. 자, 그리고 여덟 번째 바울이 계속해서 이제 고린도 교회죠. 고린도를 위한 이 바울의 지침들이 있습니다. За тэгвэл одоо цаашаа үргэлжлээ тийм ээ Паулын хийж байгаа юм яаж байгаа. Коринт чуулганын зориулсан гэсэн одоо 고린도전서 14장에 참 이 바울이 그 예배에 대한 많은 지침들을 설명해 주고 있습니다. 몇 절에? 14장, 고린도전서 14장. 1-р Коринтын 14-р бүлэг дээр Паул одоо маш их одоо заавар тэднэрт өгсөн байгаа. 자, 여기에 이제 첫째는 바울은 이해할 만하고 서로에게 유익되는 이 공동 예배에 대해 높은 가치를 부여한다고 했습니다. За тэгээ нэгдүгээр нь юу гэсэн бэ гэх юм бол Паул ойлгоод биедээ илүү одоо ашигтай тустай ийм одоо хамтаараа нийлж мөргөл өргөхийг илүү их одоо чухалчилж байсан. Бөөндөө одоо нийлж одоо хамт одоо мөргөл өргөхийг одоо илүү чухалчилж байсан. 그러니까 이게 무슨 말이냐면 이 고린도 교회 안에 은사들이 굉장히 많았어요. 은사. Коринт чуулган бол одоо бэлэг авьяас тийм ээ. Ариун сүнсний бэлэг авьяасаас маш их өгсөн газар байсан чуулган байсан. 가령 예를 들면 이제 방언을 예를 들 수 있어요. 방언. Тэндээс одоо иш татсан бол харь хэл гэж байгаа тийм ээ. 그러니까 이 예배 중에 막 알지 못하는 방언을 막 이렇게 하게 함으로 인해서 이 예배가 굉장히 혼란스럽게 된 것입니다. За гэтэл мөрөглийн үед тэд нөгөө харь хэл одоо маш их өвдөөд юм харь хэлийг одоо ашиглаад одоо мөргөл өргөхөд нөгөө нэг мөргөлийг одоо маш их одоо замбраагүй байдал хүргэж байсан. 그래서 바울은 그 방언을 할 때 반드시 이 해석하는 자를 옆에 두고 하라 이렇게 지침을 세웠습니다. За тийм учраас одоо Паул юу гэсэн бэ гэх юм бол хэрвээ харь хэлээр ярих гэж байгаа бол харь хэлийг ашиглаж байгаа бол тэр харь хэлийг тайлбарлаж орчуулагчтай байж харь хэлээр яриараа гэж одоо заавар өгсөн. 그러면서 알아듣지 못하는 뭐 1만 마디 그런 방언보다도 알아들을 수 있는 그런 5마디라 할지라도 그런 예언에 더 가치를 둔 것입니다.
За тийм учраас юу гэдэг ойлгохгүй 10,000 юм хийснээс ойлгох 5 ойлгогдох 5 үг хийсэн нь илүү үр дүнтэй гэдгийг одоо түүнд одоо тэгж хэлсэн байна. 왜냐하면 그것이 교회에 유익이 되는 것이 분명하기 때문입니다. Ягаад гэвэл ойлгохгүй зүйлээс ойлгогдох тэр үг нь чуулганд илүү их одоо юу гэдэг хувь нэмэртэй учраас. 오늘날 이 은사주의가 굉장히 유행하고 있습니다. Өнөөгийн үед одоо бэлэг авьяасыг одоо баримтлагдаг дагдаг одоо үздэг зөндөө орсон байгаа тийм ээ бэлэг авьяасыг дагдаг. 은사는 하나님이 주신 선물입니다. Бэлэг авьяас гэдэг бол ерөөсө бурхны өгсөн бэлэг байна. 그래서 고린도전서 14장 우리가 그 말씀 가운데서도 이 은사는 여러 가지가 있어요. 여러 가지 은사가 있어요. 1-р Коринтын 14-р бүлгээр бол мэдээж янз янзын бэлэг авьяасууд байгаа тийм ээ. 뭐 가르치는 은사도 있고 병 고치는 은사도 있고 또 교사의 은사도 있고 방언의 은사도 있고 여러 은사가 있습니다. Янз янзын одоо бэлэг авьяасууд байгаа тийм ээ. 자, 그런데 이 은사를 주신 목적이 있어요. 은사를 주신 목적. Бэлэг авьяасыг өгсөн зорилго гэж байна. 예, 딱 한 가지입니다. 은사를 주신 목적은. Ганцхан зорилго байгаа мэдээж. 이 교회의 덕을 세우라고 은사를 주신 것입니다. Чуулганд нэмэртэй байгаарай гэж. Чуулганд ашигтай байгаарай гэж. 그런데 이 특별히 방언은 이 방언의 은사가 이 알지 못하는 말을 하게 되면 굉장히 이 혼란을 주게 됩니다. Гэтэл мэдхгүй хэлээр юу яах юм бол тийм ээ одоо мэдхгүй хэлээр ярих юм бол энэ нь одоо маш их одоо 그런데 오늘날 마치 이 방언을 해야만 이 그런 이 성령의 역사가 이 방언을 통해서만 나타난다고 이렇게 강조하는 것입니다. Тийм учраас өнөөгийн үед бол ерөөсөө тэр ариун сүнсний ажил маань тийм ээ зөвхөн тэр 무슨 다시 말해주세요. 이게 좀 까먹어가지고. 내가 방언을 해야만 네. 내가 성령을 받았다. 이렇게 요즘 설명하고 있습니다. 스튜디오 출전을 키우면 би тийм ээ одоо хар хэлээр ярих юм бол одоо би баг ариун сүнсийг авсан гэж хэлж тайлбарладаг хүмүүс гарч ирж байгаа. 그러니까 바울이 그런 고린도 교회 안에 이런 여러 가지 은사로 인해서 교회가 어수선한 가운데 특별히 방언에 대해서 이 바울이 반드시 통역하는 자가 있어야 된다라고 말하는 것입니다. Тийм учраас Паул хэлсэн тийм ээ энэ чуулган дотор харь хэл ашиглаж байгаа бол заавал орчуулагчтай байх хэрэгтэй гэж хэлсэн байна. 그리고 어떤 은사든지 그 은사를 가지고 하나님 앞에 영광을 돌려드리는 것입니다. Тийм учраас ямар ч бэлэг авьяас байсан ямар ч бэлэг байсан түүгээрээ дамжуулан бурханд алдрыг өргөх хэрэгтэй. 자, 두 번째로 이 바울은 사도 시대에 드려진 공동 예배에 대해 기술하고 있습니다. За тэгээд хоёрдугаар нь Илч Паул тийм ээ одоо хоёрдугаар нь элч нарын үед өргөгдөж байгаа тийм хамтарсан мөрөглийг одоо ямар баягаар байх ёстой гэдгийг хэлж байгаа. 그래서 그 본문에 보면은 신령한 것, 또 예언, 방언, 또 덕을 세움, 권면 그리고 아니하는 것. За тэгээд 14-р бүлэгдэр харах юм бол тийм ээ одоо янз янзын бэлэг авьяасууд янз янзын зүйлсүүд хийлэгдэж байгаа. 그리고 통역하는 거, 계시, 또 가르치는 거, 또 마음으로 또 기도하고 또 찬양을 부르는 거 이런 등등. 예. Харилцаар ярих, зайлбар одоо дотроо одоо зайлбараад магтах, за тэгээд харь хэлийг орчуулах гэдэг янз. 예, 이런 예배 안에 있는 모든 요소들이
적당하고 질서대로 하라라고 가르쳐주고 있습니다. За тэгээд ийм зүйлсүүдийг тэрний одоо яг зөв зорхистой тодорхой одоо юу гэдэг дэг журмын дагуу ашиглах хэрэгтэй гэдгийг хэлж байгаа. 여기 안에서 이 공동 예배의 가장 중심적인 요소는 바로 설교와 찬송과 기도입니다. За тэгвэл хамтран мөргөл өргөж байгаа энэ мөргөлийн хамгийн чухал зүйл нь юу вэ гэх юм бол Бурхны үг болоод тийм ээ одоо нөгөө магтаал бас одоо залбирал хамгийн чухал байна. 그래서 바울은 사람들이 기도하는 그 내용, 또 그 말씀의 내용, 또 그 찬양의 그 대상이 누구인지 무엇인지를 그 성도들이 분명하게 알기를 원했습니다. За тэгээд Илч Паул юу хүссэн бэ гэх юм бол тэр нөгөө магтаж байгаа магтаал, тэр залбирч байгаа залбирал, тэр үгийг заагдаж байгаа тэр үгийн хамгийн гол одоо объект нь хин юм бэ гэдгийг одоо маш тодорхой зааж өгч байна. 자, 세 번째로 바울은 공동 예배를 드리는 동안 성령에 의해서 이 사람 속에 여러 가지 그 은사들을 행하도록 이제 허용된 사람들의 그 수와 질서를 딱 정합니다. За тэгээд 3 дугаарт нь Илч Паул юуг одоо бас тэднэрт сануулж заасан бэ гэх юм бол хамтран мөргөл өргөж байгаа энэ хүмүүс тийм үү. Энэ хүмүүс дотор ариун сүнсний бэлэг авьяасыг ашиглаж байгаа хүмүүс байх юм бол үүнийг зөвшөөрөгдсөн хүмүүс. За зөвшөөрөгдсөн хүмүүсийн тоо одоо хэдэн хүн эсвэл одоо хэрхэн одоо дэг журамтайгаар ямар стандартаар одоо ингэж биднийг ашиглаж хэрэглэх ёстой юм бэ гэдгийг одоо нэг хүссэн зааж хэлж өгсөн юм. 그러니까 쉽게 말하면 그 예배 안에서 이제 질서가 있어야 된다. 그 질서를 이제 딱 규정한 겁니다. өөрөөр хэлэх юм бол ерөөсөө тэр мөргөлтөнд тэр дэстара дэг журам гэдэг зүйл байх ёстой гэдгийг одоо хэлж өгч байгаа. 그러니까 아무래도 이제 그 초대 교회가 이제 처음 시작되었기 때문에 가령 이제 아무나 나와서 이제 뭐 예언할 수도 있고 또 자기가 갑자기 막 감동이 돼서 기도할 수 있고 또 갑자기 막 찬송을 부를 수 있고 뭐 그럴 수 있지 않겠습니까? 처음이기 때문에. Анх одоо нөгөө нэг анхны чуулганы үед ч одоо тийм ээ элчнэрийн үед чуулган анх бий болоод явж байгаа учраас гів гинт нэг нь л одоо гів гинт сүмсээр хөтлөгдөд ярмаар санагдаад эсвэл зарим нь магтмаар санагдаад эсвэл зарим нь хилээд харин дээр ярмаар юм шиг санагдаад ингээд одоо юу гэдэг яриач юм уу хилээд магтаач гэсэн ийм үе байж болох юм тийм ээ анхны чуулганы үе учраас. 네, 그렇기 때문에 바울이 그 이제 그 초대 교회 그 상황 가운데서 이제 순서대로 또 질서 있게 뿐만 아니라 말씀을 전할 때에도 특별히 이제 아무나 전하는 것이 아니고 이제 특별히 사도들 중심으로 이렇게 말씀을 전하도록 했습니다. Тэгээд Илч Паул тэднэрт яасан бэ гэх юм бол Бурхны үгийг хин ч хамаагүй заадаг биш тийм ээ. Харин Бурхны үгийг зөвхөн тэр тогтоогдсон элч нар л заахыг одоо голчилж байсан, чуулчилж байсан. 물론 이제 사도들에게 배운 제자들이 이제 말씀을 전하기도 했지만 중요한 것은 이 사도들을 통해서 받은 바 그 말씀을 이렇게 전하게 되었습니다. За тэгээд зөвхөн элчнэрээр гэж үгмээр бас элчнэр мэдээж одоо үгийг амжуулах чухал боловч элчнэраас суралцсан нөгөө нэг одоо шавнар байгаа тийм ээ. Тэр шавнар нь хүртэл үгийг заахыг Илч Паул зөвшөөрч байсан. 자, 네 번째, 이 바울은 교회 공동 예배에서 말씀을 전하는 자들에 대한 제한을 언급합니다. За тэгээд дөрөвдүгээрт нь Илч Паул чуулганд ингээ хамтран мөргөл өргөж байхад үгийг дамжуулах хүмүүсийн талаар одоо тийм ээ бас ямар хүмүүс заах ёстой юм бэ гэдгийг дурдж хэлсэн. 그러니까 가령 이제 쉽게 말하면 오늘날 이제 하나님 말씀을 전하려면 이제 여러분들도 이제 이런 신학
신학교 과정을 이렇게 거치고 있죠. 그래서 정식으로 이렇게 공부를 하고 그렇게 이제 훈련된 그러한 이 교역자가 이제 설교를 할 수 있는 겁니다. За өнөөгийн үед бол яг тийм бид нар бүгдээрээ мэдчихэж байгаа тийм ээ одоо Библийн сургууль за сурсан за бурхны одоо ийм бурхны үгэнд ингэж суралцсан ийм хүмүүс одоо ингэж бурхны үгийг заадаг. 물론 이제 그 뭐 전도할 때 그 누구나 뭐 어린 아이도 하나님 말씀을 그 친구에게나 가까운 사람에게 전할 수 있습니다. За харин зүгээр нөгөө нэг Библийн биш нөгөө нэг сайн мэдээ дамжуулахад хинч байсан хүүхэд ч вэ нөө хинч вэ ойр дотныхоо хүмүүстд сайн мэдээг бол дамжуулж болно. 여기서 말하는 것은 이제 공적인 예배를 말하는 거예요. 공적인 예배. 공적인 예배에 있어서는 이 말씀을 전하는 자가 이렇게 정식으로 그러한 인정을 받은 자가 전해야 된다라는 말씀을 하는 겁니다. Тэгвэл энэ дөрвдөр нь юу хийж байгаа гэх юм бол хүмүүс хамтран мөргөл өргөж байх энэ үед үгийг дамжуулж байгаа нэгэн маань тогтоогдсон хин нэгэн тийм ээ одоо тэр нэгэн хүн одоо үгийг заана гэсэн бол одоо тэр хүн үгийг заах хэрэгтэй байсан. 자, 마지막으로 다섯 번째, 이 바울은 자신의 명령을 단지 고린도를 위한 것이 아니라 모든 교회 공동 예배를 위해 없어서는 안 될 것으로 보고 있는 것입니다. За тэгээд 5 дахь зүйл нь юу вэ гэх юм бол энэ Паулийн хийсэн энэ одоо юу гэдэг зааврууд нь зөвхөн Коринт чуулганд биш. Энэ маань бүх мөргөл өргөж байгаа, хамтран мөргөл өргөж байгаа бүх чуулгануудад заавал байх ёстой гэдгийг одоо зааж хэлж байгаа. 자, 그러니까 정리하자면, 그러니까 하나님은 이렇게 우리가 예배하는 방법에 대해서 많은 관심을 가지고 계신다라고 보면 됩니다. За тэгвэл энийг бүгдээрээ зүгээр товчдоод агуулсаад одоо товчхондоо үзэх юм бол Бурхан бидний мөргөл өргөж байгаа байдлыг маань тийм одоо маш их бас чухалчилж хардаг юм аа гэдгийг бид нэр бас харж сурч байна. 그러니까 우리가 하나님 앞에 열심을 내는지 정성을 다하는지 그러한 관심뿐만 아니라 우리가 어떻게 예배드리는지 그러한 어떤 우리의 방법과 그런 질서들에 대해서도 하나님은 관심 있다라고 보시면 됩니다. Бид нэр эндээс харах юм бол Бурхан одоо бидний мөргөл өргөж байгаа байдал бид нэр хэрхэн ямар одоо байдалтай мөргөл өргөж байгаа юм гэдгийг одоо байр байшин одоо газраас илүүтэйгээр одоо чухалчилж одоо үздэг юм а гэдгийг бид нар эндээс харж ойлгож байна. 구약 시대에는 좀 더 구체적으로 하나님께서 이렇게 지시하시고 또 말씀하신 부분들이 있습니다. За хуучин дөрөвний үед болох юм бол яг гоо Бурхан тийм ээ одоо хийсэн зүйл нь одоо заасан газар одоо чухал байсан тэдний хийх ёстой зүйлсийг ингээд заагаад өгсөн байсан. 그러나 오늘 이 신약 시대에는 아까도 우리가 예수님을 통해서 많은 것이 이렇게 전환이 되었다라고 살펴보았죠. Бид нэр харин шин гэрэн дээр бол мөргөлсийг харахтаа бид нар Есүс Христээр дамжуулан мөргөлийн талаар маш их зүйл өөрчлөгдсөн гэдгийг тийм ээ одоо бид нар сурсан. 그러니까 이제는 우리가 구약의 의식적, 형식적이 아니고 이제는 실제적으로 우리가 하나님을 섬기게 된 것입니다. За бид нар хуучин гэрээний үед бол зүгээр ёс болгож юм уу ёслол мэтээр одоо Бурханд мөргөл өргөдөг байсан бол одоогийн энэ шин гэрээний үед бидний үед бол одоо боддороо Бурханд мөргөл өргөж байгаа юм аа бодтой байдлаар. 그렇다고 해서 구약의 어떤 그런 구약의 예배가 신약의 예배가 전혀 이렇게 연결이 돼 있지 않거나 전혀 다른 것은 아닙니다. 사실은. За яг үнэндээ болох юм бол ингэлээд харах юм бол хуучин гэрээний мөргөл, шин гэрээний мөргөл хоёр маань тис өөр зүйл хоорондоо ямар ч хамаарахгүй зүйл бол биш байх. 그러니까 구약의 예배도 신약의 예배도 결국은 예수님을 통해서 우리가 예수님으로 인해서 하나님 앞에 바르게 섬기는 예배를 우리에게 가르쳐 주는 것입니다.
хуучин гэрээний мөргөлч байна уу, шинэ гэрээний мөргөлс маань биднэрт яаж зөв мөргөл өргөх ёстой юм бэ гэдгийг биднэрт зааж өгч байгаа юм. 네, 그래서 우리가 이렇게 살펴보는 예배에 대해서 이렇게 성경을 통해 살펴보는 과정이 바로 우리가 예배의 규범적인 원리다라고 이렇게 설명하는 것입니다. Тэгвэл бид нэр одоо тийм ээ энэ сурч байгаа маань болохоор мөргөл маань энэ маань мөргөлийн 규범적인 원리. одоо юу гэх юм бэ одоо дүрм журмын одоо үндэслэх юм одоо яг одоо мөргөл ямар байдлаар өргөх ёстой юм бэ гэдгийг бид нэр одоо сурч байгаа гэж ойлгож байна. 자, 어렵게 참 어려운 부분이었었는데 잘 따라와 주셔서 감사합니다. За ямарсан хэцүү одоо хичээлийг бид нар маш орлоо тийм ээ одоо өнөөдрийг хүртэл хамтарч одоо сурч ирсэнд баярлалаа. 네, 여러분들이 다시 한번 잘 이렇게 들어보면 좀 훨씬 더 이해가 더 잘 되리라 생각이 됩니다. За тэгээ та нар хэрвээ одоо сайн 자, 혹시 궁금한 거 있으시면 자, дахиад ойлгоод сайн улам илүү нэмж ойлгох болно. 질문 있으시면 질문하시면 됩니다. асуултны юм юу вэ? 짧은 시간이었지만 어쨌든 우리가 창세기부터 구약에서 그리고 신약에서 특별히 예수님이 말씀하신 부분, 또 바울이 또 예배에 대한 설명에 대해서 우리가 참 이렇게 살펴보는 것만으로도 여러분들은 하나님께서 예배를 이렇게 하라고 말씀하시는 거구나 라고 그래도 좀 이해가 되실 겁니다. За бид нэр маш богинохон цаг хугацаанд хугацаанд ч гэсэн тийм ээ хуучин гэрээ шинэ гэрээнд мөргөлийн талаар яг хэрхэн мөргөл өргөх заасан шинэ гэрээнд дундаа Есүс болоод энэ Паулын хэрхэн одоо мөргөлийн талаар хэлсэн одоо мөргөл хэрхэн өөрчлөлт орсны талаар бид ингээд харж сурсан. 그러니까 항상 우리가 조심해야 될 부분은 예배는 그러니까 내 생각대로 우리 인간의 어떤 방법대로 드려서는 안 된다. 라는 부분을 항상 명심해야 됩니다. Тэгвэл өргөл бид нэр санаж байх ёстой зүйл маань юу вэ гэх юм бол бид нэр мөргөл өргөхдөө 무슨 다시 말해주세요. 마지막 부분. 그러니까 이 예배가 이제 내 생각대로 또 인간적인 어떤 방법대로 돼서는 안 된다라는 것을 이제 명심해야 된다. Мөрөглийг бид нэр өөрийнхөө бодлоор эсвэл хүний аргаар эсвэл юу гэдэг өөр одоо арга ашиглан байж одоо ингэж мөргөл өргөж болохгүй гэдгийг бид нэр үргэлж сайн санаж явах хэрэгтэй. 그러니까 반드시 이 성경에 근거해서 우리가 예배를 드려야 된다라는 것을 기억하시기 바랍니다. заавал Библиэлд тулгуурлан байж мөргөл өргөх ёстой гэдгийг бид нэр сайн санаж явах хэрэгтэй. 네, 그럼 기도하고 마치겠습니다. залбираад дуусгая. 거룩하신 하나님 은혜를 감사드립니다. Эцэгмэнээ танд талархаж байна. 네, 이 시간에도 우리가 성경을 통해서 하나님 앞에 드리는 바른 예배가 무엇인지를 살펴보았습니다. Бид нэр энэ цаг мөчид Библиэр дамжуулан Бурхны өмнө зөв мөргөл өргөх нь юу юм бэ гэдгийг бид нэр сурсан билээ. 하나님께서 우리 사랑하는 종들을 통해서 하나님을 더 가까이 나아가는 귀한 종들이 되게 해주시옵소서. Үнээр Бурхантай өөрийн хайртай боолууд нь таны өмнө илүү ойрхон очдог боолууд байлгаж өгөөч. 무엇보다도 하나님의 이름을 거룩히 나타나게 하여 주시고 Юунаас илүүтэйгээр Бурхны нэрийг ариун байлгаж. 무엇보다 우리가 이 예배가 우리의 생각대로 드려지는 것이 아니라 하나님 말씀대로 잘 드려질 수 있도록 은혜 베풀어 주시옵소서. Юунаас илүүтэйгээр Бурхны өмнө мөргөл өргөхдөө миний хүслээр миний бодлоор бас зөвхөн таны хүслээр байхад таацлаач. 특별히 사랑하는 종들의 가정과